таны богино амралтанд зориулж утга уран зохиолын яруу ихшгээр аялуулъя. Та унших хэрэггүй, зүгээр л сонсоорой. Цай ухцор радио нэвтрүүлэг. Сэмэт санаар хүмүүс сонсогчдоо та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Таны өдрийн цайны цаг амралттай ая тухтай сайхан өнгөрч байна уу? Их Монгол радио сонсогч та бүхэндээ цай хугацаа утга уран зохиолын цаг нэвтрүүлгээ даваа, лог, баасан гарагийн их өдрийн 14 цагт өргөн барьдаг байгаа. Бид энэ хүн нэвтрүүлгээрээ зохиолч Хишиг Нэмийн Дулам Сүрэнгийн Учирах Тавилан 2 дугаар тэмдгэрээс албан ёсны зөвшөөрөлтөөр хүргэж байгаа байлаа. Ингээд энэхүү зохиолын 8 дугаар хэсгийг та бүхэнтэй хаваалцъя. Зохиолч Хишиг Нэмийн Дулам Сүрэн. Учирах Тавилан 2 дугаар дэвтэр 8 дугаар хэсэг. Төгөлдрийг эмчин эмчилгээгээ сайн бичүүлээд Монгол руугаа явж тэндээ хяналтанд орж болно гэлээ. Тариагаа хийлгээд биеийн нилээн дээрдсэн тэрээр энэ тухайгач хүүхдүүддээ дуулгалаа. Хангал аавыгаа аваад Монгол руугаа явахаар шийдэжээ. Халуунаач төгөлдрийг нутагтаа очоод ээж автагаа уулзаад сэтгэлэн сэргэж биеийн гайгүй болж магадгүй гэж бодож байсан болохоор зөвшөөрлөө. Тэд том хүү бэлгүүдээтэйгээ ярилцаж нутаг бүсх асуудлыг бүрэн шийдэх нь тэрээ. Халуунаа ачнараа санах байх гэж би түүхэн дотроо хоёр нялхтаа хорогодож байсан ч очиол болмооргүй байвал буцаад ирэндэ гэсэн бодолтой байлаа. Харин төгөлдөр буцаж ирэх бодолгүй байлаа. Явхаасаа өмнө бүх зүйлээ зөвцөлхийг хүсэж байгаа мэт. Хэдхэн хоногийн дотор ажлаа амжуулсан тэд явхад бэлэн болсноо бэлгүүдэд дуулглаа. Монгол руу нисэх асуудлыг хүү бэлгүүдэд нь хариуцж байсан. Юуны төлөө нисгэх чүлээд Америкийн Airlines компанийн 1-р зэрэглэлийг сонгож, AVJ-гээ 5-дахтаа явуулах тал дээр илүү анхаарсан байлаа. Онгоцны 1-р ангилалд зорчноо гэдэг бол яг л тусдаа хувийн нисдэг тэргээр зорчиж буй мэт сэтгэл төрүүлэм тоглог. Дэлгэгддэг орноос гадна тухайн хүнд хэрэглэж болох бүх зүйлс тэнд бий. Өмнө нь Америкаас Монгол руу ирэх гэж өчнөн газар орон дамжин олон цагаар нисдэг байсан бол хөшөгтийн хөндөд олон улсын нисэх онгоцны буудал баригдсанаас хойш тэндээс шууд нислэгтэй болсон нь ирж очдог иргэдэд амар хялбар болсон байлаа. Нислэгийн цагийн хувьд ч харьцангуй гайгүй болжээ. Ай тухтай яваа төгөлдөр хөгшин настай ээж автагаа уулзна гэхээс сэтгэл нь тогтож өгөхгүй байв. Онгоцны цонхоор хагас хэвтэй байдалтай үүлс ширтэх тэрээр одоогоос 30 жилийн өмнө эцэг эхийнхээ хамт хөгцөн хэр дингэрийн хүчит төмөр хөлгөөр аял нь зугаалж явснаа эргэн дурслаа. Аав нь хүүгээ сайн зураач болно гэж үргэлж ярьж хаа явсан газраа хүүгээрэн бахархаж явдаг байж билээ. Хүүгэнч аавынхаа хүслийг биелүүлж хид хідэн удаа бие даасан уран бүтээлийн үзэгсэлэн гаргаад амьдсан.
төгөлдөр багасаа л эцэг ихээ дагаж газар орон үзэж аялаж зугаалж явсаар хүн болсон. Харин ихнэр авснаас хойш тэдэндээ эргэлж хамт та хүссэн газар орноор нь хамт явсан удаагүй. Аав нь үзэж харсан газар орон болгондоо дурсгалын зураг татуулах дуртай нэгэн. Зургийн цомог гэж тэднийд бараг 10 гаруй хавцуцан хавтасвэ. Аав ээжигээ санах бүрдэ зургийн цомгоо дэлгэн суух нь төгөлдрийн хийх дуртай ажлын нэг. Хүн ер нь нас ахих тусам төрсөн нутаг ичи аваа илүүтэй өгүүлэн сандаг бололтой. Тэр тусмаа өвдөж зовсон үед бол бүр битгэртлээ санана гэж. Төгөлдрийн аав ээж завхан нутгийнх гэсэн ч түүнийг мэдээ орсон цагаас л хотод амьдарч байлаа. Оюутан байхдаа нэг гэрт орсон залуу хосууд ганц хүүгээ амьдралд авч болох, хэргэлж үзэх, эрхэлж ханах бүхий л зүйлээр тэтгэж үсгсэн. Тиймээс ээж аавынхаа тухай дурсан бодох бүр хамрын самсаа шархирдаг нь дэндүү их сансных байхаа та. Шинэ нисэг онгоцны буудал баригдсанаас хойш төгөлдөр Монголдо юр ирээгүй ачаа. Өмнө нь Чингис хаан нисэг онгоцны буудалд буухад нэрэн сүртэйч байр байдал нь тиймхэн санагддаг байснаа нуух юм. Хөгжилтэй газар орны гялцэл болсон онгоцны буудлын дэргэд сумын төвийн нисэг онгоцны буудал дээр ирсэн юм шиг санагддаг байж үлээ. Харин одоо бол ямар ч улс орноос тутаргүй том олон гарцтай үйлчлэгээ сайтай айтаахан буудалтай болжээ. Нөхрөө ийхүү элдвийг ажиглан бодол хийлж яваг харсан халиуна. Миний ханчин Монголдо ирээгүй зөндөө утсан байна шүү. Харин тийм ээ. Та хэдэл наасаа чаашаа яваад байхаас намайг ер нь хамт явах уу гэж асууж байгаагүй бололтой. За арайч үгүй. Чи л өөрөө дараа болъё гэдэг байсан шүү. Харин юу улсын гинээр сүүлийн хэдэн жил л байнга явах талаар ярьдаг болсон болохоос биш. Яг бол нэг бүрэл явъя гэж боддог байсан. Тэр ч тийм байх та. Ачаа ээж хоёр жаалахагийн машинаар биднийг тосхоор ирэх сурагтаар байсан. Миний хань хоёр хөгшний сэтгэлийг өмүүлээд янз бүр битгий болоод байгаарэ. Настаа хүмүүс гинэд баярлаад даралт нь ихсчихвээ. Гайхуй зүйтэй хөө. Гэхдээ ээж автагаа уулзсан. Монголынхон цэвэр тунглаг агаараар амьсгална гэд бодсон чинь сэтгэлгээ гэлцээд тогтож өгөхгүй л байна шүү. Ингээч хэлээд нэмсгэллээ. Халиуна нөхрийнхөө хөөрч догдлооч. Баярлаж гээсэн царай хараад түүнийг нутагт нь авчирсан нь зөв болжээ гэдгийг зөнгөөрөө мэдэрч байлаа. Хөрхитөө хоёр хөгшин олон жил уулзаагүй хүүгийнхээ царайг харчих санаатай олон их хөл донд гарч ирэх хүн болгоны зай завсраар нүдэ бэлчэн өндөлцөн зогсон. Салхийн зовлон байхад уулзахын жаргалтай хорвоо гэдэгт хүүн ихнэр хүүхдэд дагуулсаар гол хаалгаар ирж яваа харагдана. Хивээмэл үрмэл хэмээн өмөлцөх хушуугаа царгойлгон нэлх багийнх шиг нь эрхлүүлэн дуудаж хазар даган урсах нэлмсаа арчхийг цөхөөгүй хүүрүүгээ тэмүүлнэ. 50 насыг холдавч тэргүүнд нь буурал сорсон 2-2 ачтай өвөө болсон ч ээжтэй бол ямагт нэлхараа байдаг хондоо. Үргэлжил залуу сайхан явах юм шиг санагддаг ичээ аав хоёрыгоо ямар их хөтлснийг хараад төгөлдөрч нулимсаа барьж дийлэлгүй өвдөгсөлдөн мэгшлээ. Ир ганц нулимсаа барагтаа бол үзүүлдэггүй хангаа шиг дүшигтэй аав нь дотогшоо ихсэн нулимсаа чигтэй дэрхийн алдад ханцуугаараа зөөлхөн шударгаад орчлон дөрийг нь эцэг болгосон. Хорвоо дэрх ганц үрийнхэн зулааг нь өнөрлөн тайвширлаа. Догсон нулимс тайч бие биенээ харан жаргалтай нэмсэглэн зогсохтой та. Ахиж хизээч холдохгүй мэд хөөрч догдолсон харагдана. Уулцхын баяр гэж энэ үлээ.
Ээж авийнхаа мөхөш хэлхийг бодож амьд сэрүүн дээр нь учрын золгоно гэдэг ачийг нь хариулснаас ялгаагүй буян юм. Халиунаа эцэг ихээ санагалцсан нулимсаа барж дийлэхгүй байв. Монгол дотурсан нутагтаа ирнэ гэдэг тэнгэрт байгаа ичи авда ойрхон ирснээс ялгаа юу байх вэ гэж болон өөрийгөө тайвшруулж зогслоо. Үргэлжлэл би. Зохиолч Дуламсрангийн Хишиг нэмийн Дуламсран. Зохиол Учирх тавилан 2-р дэвтэр. Радио редактор Баттуул. Компьютер графикч Цэнд Таваа. Өгүүлэгч Хос Баяр. Их Монгол радио 2020 он. Сонсогч та бүхэн яг одоо зохиолж сэтгүүлж Хишиг нэмийн Дулам сүрэнгийн Учрах тавилан романы 2-р дэвтрийг албан ёсны зөвшөөрөлтөөр сонсож байна. Та Учрах тавилан романы 1-2-р дэвтрийг бүрэн ихээр нь авч уншихыг хүсвэл 9086-1086 9086-5080 утсанд холбогдорой. Хүргэлт үнгүй мөн бүх номын дэлгүүрүүдээр худалдаалагдаж байна. Сонсогч та өдрийн цаг